Асуулт асууж үг хэлнэ. За, нэр дэвчгчээс асуух хэдэн зүйл байна. За, нэгдүгээрт нь бид нар энэ Монгол улсад нэг харат бас төрчсөн улс төрчдөөс улс төрөөс харат бас шүүхийн тогтолцоо бий болох гэж их оролдсон. 92 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөс ахуулаад ер нь шүүхийн харат бас шүүгчтэй болох гэж Монголын ард түмэн их хүссэн, их хүсэмжилсэн. Харамсалтай нь өнөөдөр хүртэл одоо бидний дөнгөж нэгэн жилийн өмнө үндсэн хуулийн дээр өөрчлөлт хийгээд бихэн хатаагүй байгаа энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр шүүгчт маань өнөөдөр хараат бас болж чадсангүй. Монгол улс өнөөдөр хараат бас шүүгчтэй болж чадсангүй. Энтэй та санал нэг байдгүй. Энийг би ямар үзүүлэлтээр хэлж яаж нөхөр өнөөдөр дэлхийн улс орнуудаас гаргадаг улс орнуудын хараат бас шүүхийн энэ судалгаа байна л да. Улс төрөөс хараатай юм шүүхийн 120-д манайх бичигдэж байна гэж. Улс төрөөс хараат шүүхийн тогтолцоо болсон юм. Энийг та бүлэн зөвшөөрч байна уу? Хоёрт. За, гуравдугаарт нь бол энэ ард түмэн юу өсөж байна вэ гэхээр шударгаасыг өсөж байгаа. Өнөөдөр шударгаасны хүсэмжлэл гэдэг бол дээцэгт өрцөн байж байгаа байхгүй юу? 90-ийг дээд өрцөн байж байгаа. Монгол улсад өнөөдөр шударгаасыг бид нар тогтоож чадаагүй. Ер нь ард түмний нэг хэсэг нь хуулийн дор амьдардаг, нөгөө хэсэг нь хуулийн дор амьдардаг ийм тогтолцоо байна гэж ард иргэд шүүмжилдэг шүү дээ. Өнөөдөр бид нар өглөө хүний эрхийн комиссийн шинэ гишүүдийг томжаад явууллаа. Ард иргэдээс хүсэж байгаа зүйл бол хүн бүхэн хуулийн өмнө өнөөдөр тэгш хэрэгтэй байхыг хүсэж байгаа. Гэтэл харамсалтай нь өнөөдөр нөхцөл байдал ийм биш байна. Бид нар шүүгчдийн хараат бас болох гэж хуулийг өөрчилж үзлээ. Цалингийн нэмж үзлээ. Өнөөдөр Монгол улсад бол хамгийн өндөр цалин авж байгаа улсуудад энэ шүүгч нар шүү. 3 сая 500-аас 5 сая төгрөгийн цалин авж байгаа. Ийм цалин авж байгаа хүн Монгол улсад байхгүй. Харамсалтай нь өнөөдөр шүүх хараат бас болж чадсангүй. Авилгалын хэрэг тал бүтэж байна. Хамгийн том авилгалын хэргийн ардлын шүүгч нарын нэр холбогдлоо. Эхнээсээ ял авж байна. Монгол улсын гавьяч шүүгч гэсэн цол авсан хүн шоронд өнөөдөр амиа оролсон юм аимшигтэй гэмт хэрэг гарч байна шүү дээ. Шорон дотор амиа оролж байгаа. Энэ яг ямар нөхцөл байдал үүсээд ийм нөхцөл байдал үүсч үү гэж та юм бодож байна. Одоо сүүлдээ Монгол улсад энэ шударга усын хонгил гэж бий болсон. Энэг одоо бүр ин хиллэг болсон. Тэгээ Монгол улсад та ярын шударга усын хонгил байгаа гэж үзэж байгаа юу? Байсан уу? Байгаа бол энийг яаж нураах вэ? Одоо Монгол улсын шударга усны хонгил байгаа бол тэрний төлхөр хэнийг харманд вэ? Тэрний төлхөр хэнийг харманд вэ? Хэд хэдэн шүүгч нарыг одоо ажил томлохоос өмнө өргөдлийг бичээд авдаг. Өргөдлийг бичүүлж авдаг. Ийм тогтолцоо өнөөдөр бий болсон байна гэж байгаа шүү дээ. Энэ тогтолцоо өнөөдөр байгаа юу? Та энэтэй бүлэн зөвшөөрч байгаа юу? Та хэрэв үнэхээр томдлогдоод одоо их хурлаас дэмжлэг аваад томдлогдвол хэн нэгэнд өргөдөл бичиж өгөх үү? Ийм үр бий юу танд? Ийм үүрэг бий юу? Ийм барьцаа бий юу? Ийм зүйлийг одоо бас би танаас үнэхээр асуумаар байна. Асуумаар. Ягаад гэвэл энэ шударга ёсны өлсгөлэн гэдэг бол хотоодны өлсгөлэнгөөс илүү их хэцүү өлсгөлэн байдаг. Өнөөдөр ард түмэн хотоодны өлсгөлэн төвчж чадна. А бид нар шударга ёсны өлсгөлэн төвчж чадахгүй гэж хэлж байгаа. Энийг та юу гэж үзэж байна? Энэ зүйлүүд дээр та нэг тодорхой хариулт өгөөч. Цогт нэр төвшөгч хариулъя. 84 дөрвөн. За, асуултанд хариулъя. Тэгэхээр хараат бус шүүхтэй байж чадаагүй миний хүлээж шүрхүү гэсэн асуулт ихний асуулт байсан. Би түрүүний хэлсэн агуулгаар тайлбар хийлье гэж бодож байна. Ер нь бол шүүхийн хараат бус бие даасан байдал гэдгийг институцийн болоод хувь шүүгчийн одоо өнцгөөс хоёр хар тайлбарладаг. Тэгэхээр институцийн хувьд бол бидэнд бол бие даасан хараат бус шүүхтэй байх энэ замнал маань нэлээд төвөгтэй байдлаар явж ирсэн. Бид нар бол бүрэн бие даасан шүүхтэй болж чадаагүй өнөөдөр болтол. Яагаад гэвэл энэ томилгооны асуудал болоод эдийн засгийн асуудал, хүн хүний нөөцийн асуудал, за хариуцлагын асуудал гэх олон асуудлаас болоод институцийн хувьд бол асуудал байгаа. Тэгээд засан сайжруулах шаардлагатай. Тийм ч учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ ялангуяа шүүгчийн томилгооны асуудлыг хариуцдаг шүүхийн ерхий зүйл гэдэг байгуулгыг улс төрийн институцүүдээс хараат бус болох чиглэлд бол өөрчлөлт хийсэн. Одоо энэ хууль хүчин зүйлд болж эхлэх юм бол дэвшил гарна гэж үзэж байгаа. А олон шүүгч нар энэ институцийн одоо алдаа гэдэг юм уу энэ тогтолцооны алдаанаас үл хамааран олон шүүгч нар бол хараат бусаар ажиллаж байгаа. Энд бол би 100% итгэлтэй байна. Бүгд одоо шүүгч нар бол
хүний одоо хараанд орцсон, атханд орцсон, таны хилдгээр өргөл бичсэн ингэж явагдаг бол биш. А ихний асуулт. Хоёр дахь асуулт бол үнэхээр олон улсын байгууллагын судалгаагаар бол энэ чагсаагад үзэхээр 120 орж байгаа үнэ. Олон жил бид нар бас судалж ийсэн. Тэгээ энэний шалтгаан бол өөрөө ер нь бол хоёр зүйлээр шалтгаалаад байна. Нэгдүгээр энэ Монгол гэрээр зөвлөх юм бол шүүхийг одоо яг үнэлдэг юм нь бол энэ шүүхийн бие даасан байдал нөгөө талдаа хариуцлах юм байдал. Одоо хоёр баг нь гэсэн үг тийм Монгол гэрээ. Тэгэхээр энэ балансыг зөв барьж чадаагүй нэг бол одоо хариуцлахын ихчлэн шүүгсэн хараатус болчтой. Бие даасан байдлын нэлээ өндөрсгөл өхөр нөгөөдх нь одоо дураар авирлах байдал одоо газар авдаг. Ингээд энэ доголддог учраас энэ манайх бол энэ 120-д ороод байгаагийн шалтгаан бол өөрөө олон улсын байгууллагуудаас өгж байгаа үнэлэмж нь бол нөгөө олон нийтийн итгэл үнэмшил их сул байна. Олон нийтийн итгэл үнэмшил сул байна гэдгээр ийм үйлгээ аваад байна. Нэг талаас нөгөө талаас институцийн хувьд бол нөгөө улс төрийн байгууллагуудаас ялангуяа 2013 онд батлагдсан шүүхийн тухай багц хуулиар бол шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг байгуулгыг улс төрийн институцээс харьцангуй хамааралтай болгосноос үүдэд энэ үнэлгээ бол доош орсон байж байгаа. А энэ үнэлгээнд дэр бол саяны тэр сүүлд гарсан үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөй холбоотой энэ юм чигсэн бас нэлээд нэрмэс болоод байгаа. Яг одоо гадаа талдаа бол тэгж үйлж байгаа. А гуравдугаар нь шударгаас мэдээж хүн болгон шударгаас өсч чинь. Би ч гэсэн энэ шүүхийн үйлчлэгийг иргэдэд хүргэж байгаа шүүхээр эрхээ хамгаалуулах гэдэг ирсэн энэ хүмүүсийн имийг аль болох шударгаснд нийцүүлж ингэж шийдвэрлэхийг зорддог. А гэхдээ энэ дээр бол миний бодлоор бол юунаас болоод энэ асуудал дутуу байна уу гэж үзэж байна вөхөр. Яг энэ дээр бол нөгөө хийж байгаа, томилгож байгаа ажлаа хэр бүрэн зөрүү ухамсарсан, томилгооны процесс хэр шударга зүйл байсан, үнэхээр дурчлагтай ёс зүйтэй бие даасан байдлаа хадгалж чадах хүмүүсийг одоо өрсөлдж байгаа хүмүүсээс олж сонгож чадчихсан юм уу энэ өнгөрсөн хугацаанд гэдгээс хамаарад зарим тохиолдолд одоо мэрэгжил ажил хөдөлмөрөө одоо хайнг хандснаас болоод олон нийтийн итгэлийг бол алдсан. Тийм одоо энэ итгэлийг алдахад нөлөөсөн ийм зүйлүүд бол байж болчихгүй байгаа. Тэгээ энэс ер нь бол яг зөвөр шүүгчийн ажлыг бол сонгуулаар авдаггүй. Шүүгчийн ажлыг бол мэрэгсэн байдлаараа шүүгчийн ажлын томилогддог. А нөгөө нэг юм нь бол шүүгчийн ажлыг мэрэгсэн хүн хийж явах явцдаа үнэлэгдэх байдал нь өөрөө ёс зүй байдаг. Тэгээ ёс зүйгээ хадгалаад явж чадах юм бол энэ ажлыг бол бүрэн дүрмээр хийгээд явах хэрэгтэй байдаг. За ил тод байдлын асуудал бол дутмаг байгаа. Бид нэр шүүхийн бүх шийдвэрийг бол ил тод болгосон. Шүүх болгон дээр бол одоо нээлттэй шүүх гэх танхим байгаа. За ер нь бол цаашдаа энэ шүүх хурлаарыг за 1 минут цогт нэр дэвшигчд нэмж үгээ. Тэгээ шаардлагатай гэж үзэх юм бол энэ шүүх хурлаануудыг ил тод явуулдаг ийм хуульийг бол бас хийж болохоор байна. За хамгийн сүүлийн дээр хэсэг бол надд бол өөр байхгүй. Би тийм өргөдөл бичих өгөхгүй. Өгч байгаагүй. Тийм учраас миний хувьд бол ер нь зарчмын хувьд энэ тогтолцооны алдаа бол байсан. Одоо ч энийг залруулах шаардлага бол байна. Тийм учраас тодорхой хэмжээгээр бол энэ би бол ингэж боддгийн одоо улс төрчдөр өөрөө гүгэд очдаг шүүгч бол их ховор бах. Улс төрч юм уу эсвэл одоо бизнес юу гэдгийг тийм одоо нөлөөлөх зорилготой, нөлөөлөх санаархалтай хүмүүсээр гүгэд очдаг шүүгч бол их цөөхөн бах. Тэгэхээр энэ бол нэг талаасаа зүйл биш, хоёр талаасаа зүйл бах гэж бодож байгаа. Улс төр, улс төрийн институцуд өөрсдөө шүүхээс тэр сонирхол нөлөөлөлөө бас татах хэрэгтэй. Шүүгчсэр ч гэсэн бие даасан байдлаа хамгаалж тэмцэх хэрэгтэй. Ийм л хариулт өгч өгөхөөр байна. За хань хамглан гүшүүн. Нэг минут. За мэдээж Монгол улсад 560 гаруй шүүгчнэрийг бол би бүгдрийн шударга бас шүүгчнэр гэж хэлэхгүй. Нэг өхрийн өвөр дөрвөл 1000 өхрийн өвөр дөрвөлдөг гэж үг байдаг. Тийм учраас бол ийм цахилгаатсан шударга бас шүүгчнэр байхыг байгаа байсан. Энэ бол хуулийн хэлтийн байгууллагад гарч ирсэн одоо ингэж явж байгаа. А ер нь бол ягаад ер нь энэ анхын шат болон дунд шатн дээр одоо явж ирсэн хэрэгүүд тэгээ яг дээд шатн дээрээ хүрэхээр дандаа ингэж нөгөө том хэрэгүүдийг би ярьж штеп эдийн засгийн том хэрэгүүд. Тэгээ дандаа хамгийн эцсийн шатн дээр дээд шатн дээр очиод нөгөө гим буруутай гэж үзчихсэн хүмүүс нар томд гэж үзчихсэн бол бид нар загаад та явчихдаг байхгүй. Олон төр өмдөгрөний хохирол учирчсэн ийм нөхцөл байдал үүсвэ. Шүүхэр сонгуулийн үрдүнд нөлөөлж шүүхэр орон нутгийн сонгуул улсын хурлын гишүүн болж байгаа ч бас байгаа шүү дээ. Ийм тохиолдол байгаа шүү. Шүүх сүлдээ сонгуулийн үйл ажиллагаанд оролцдог.
За одоо усны хурлын гүшүүн амар сайхан.